За за за. Энэ жилийн турна гэдэг ч хударлаа дөө хударлаа. Тэгэхээр яа гэсэн үг? 2 жилийн дараа л энэ бодигоо өмсөхөөс нэвсгэр хувцтай л явж таархан дээ. Tomorrow. Йоо. За тэр яах вэ хөөе? Энэ зөөстө турч чадсангүй шүү дээ. Харин тийм ээ, үнэхээр чадсан. Гэтэ угаасаа турсан хүн байхгүй байгаа юм биш үү дээ баг. Хүүш Ариуна. Цаад их чинь чамаг амар галбирлаг болсон байлээ гэдсэн шүү. Хүс яг штэ. Энэ зууныг таргалж л ухтлаадаг. Хөөе. Их чи ирж. За хөөе, идэж уух юм гаргая. За тий. Үгүй ээ, гү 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 идэхгүй идэхгүй. Оо. Хүс. Юу вэ? Бүгд турсан юм. Би турсангүй. Инглээ, тэглээ. Бүр дургу өргө ажиллаа муусан юмнууд. Муусай ч биш. Муу муу юмнууд. Юу вэ? Хөөе, минийс тийш очихгүй мүү? За битгий уурлаа. Тэр одоо инх чинь намайг тэгж ярьдаг нь юу юм? Болохгүй л тэр чинь би очиод зодоо айч шүү. За бүгд л турах гэж хичээсэн шүү дээ. Миний эз ажил ихтэй тэгэл чадаагүй юм чи яах вэ? Гэхдээ энэ жилийн аяллаа бүх идэж уух юмнууд чинь дандаа таргалуулдаггүй бүтээгдэхүүнүүд ах шүү. Юу гэсэн үг юм тэгээд өлдөөд өлсөөд өгчдгүү юм уу? Үгүй дандаа эко хүнснүүд л ахгүй да. Ядаж аялаад буцахдаа таргалмааргүй ш тийм биз дээ. За зү мэдгүй мэдгүй мэдгүй. За явъя. За. За юм ицгий. Оо. За пивас гаргач. Юу юм пипи? Таргалуулдгүй юм авсан гэдтэй. За миний нэс тайвшраа. Эн чин калори багтай, зөөлөн, таргалуулахгүй. Снов шараа ирэх штэ. Үгүй гэснээс манайхаа хүмүүс аялд явахтаа штэ тий. Дор хаяж 2-оос 3 кг нэмээд явдаг гэж байгаа штэ. Амар байгаа ч тий. Хэдүүлээ ядаж таргалахгүй биз л да. Тийм үстэй. За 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 за. Үнэн бол сайн л байна. Нэ үнэн. Эй, би өнөөдөр унтсан байна, ерөн жоохон муудсан байна. Чи сэтгэлээсээ дэлих хэмээн нөхдөө дуудсан байна. Өөх. Гал ясан гоё юм бэ. Ихтэй. Чи найзаагаа нэг дурамшлоо л энэ тэ. Юу яриад байгаа юм бэ найзаа? Найз нь тураагүйгээ мэднэ. Тэлээгээл нэг нэгэ газуур хаал турснаа яриад ах шаардлага байгаа юу те? Яана найзаа. Найз нь чамайг ерөөсөө тэгж бодоогүй штэ. Сэзээд байгаа чи. Фи чам гомсон. Чи найзаагаа мэдж байгаа үсттэй. Хорхойд чоргүй амтан гэдгийг мэднэ үсттэй. Гэхдээ найз нь турмаар байна. Чи туранхай штэ. Үгүй. Миний найз туранхай бас гоё мөмтэй. Хоёлаа тэгвэл яг жилийн дараа бүр гоё турчаад бүр бикини өмсөөд нуурын иргэдээ бүр гүн шүү заа юу. Тэгнэ. Tomorrow. Йой, бүр ядарчлаа. Нэрэ жингээ үзчихсэн юм билүү? Хараа таргалчаагүй байгаа. Гуйж ин гуйж ин бурхан минь. Таргалчаагүй л агаасай. 3 кг турсан байж штэ. Энэ юу л вэ? Эн чин калори багтай, зөөлөн, таргалуулахгүй. Снов шараа ирэх штэ. Тэр пивэр хөрөгчөө дүргэнэ. Эй,